Оройн үзэгчтэй та бүхний өнөөдрийн ажил үйл амжилт хүтээлээр дүүрэн байв уу? Хастлыгийн эхлэг цаг мэдээллийн хэлбэр өнөөдрийн дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Анхаарлаа татна. Эхний мэдээг хүргэе. Гэр бүл хүүхдийн хөгжилд багийн засаг дарга, гэр бүл хүүхэд залуучуудын асуудал хариуцсан мэрэгчлэгчүүдийн оролцоо үүрэг сэдэвт сургалтыг засгийн газрын хэрэгжүүлэх чагаандлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас зохион байгуулж байна. Энэхүү сургалт өнөөдөр Өвөрхангай аймагт болж Өвөрхангай аймгийн 19 сумын багийн засаг дарга нар хүүхдийн эрхийн ажилтан бүхий 130 гаруй албан хаагчид хамрагдлаа. Улсын статистикийн газраас гаргасан судалгаагаар хүүхдийн эсрэг үлдэгдэж буй гэмт хэрэг хүчирхийллийн төвшнгөөрөө Өвөрхангай аймаг улсын дунджаас дээгүүр байсан байна. Гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн гэмт хэрэг ихэвчлэн хаалттай хаалганы цаана ногдмол байдлаар болохыг хэн хөнгөө мэднэ. Тиймээс ард иргэдийн төрийн анхдагч төвшөнд хамгийн ойр ажилдаг багийн засаг дарга нар гэр бүл хүүхэд залуучуудын асуудал хариуцсан мэрэгжилтэнүүдэд гэр бүл хүүхдийн хөгжилд багийн засаг дарга нарын үүрэг оролцоо сургалтыг Монгол Арандаяар явуулж байна. Энэхүү сургалт өнгөрсөн 5-р сараас эхэлсэн бөгөөд нийт 3599 багийн дарга холбогдох мэрэгчлэгчдүүдийг хамруулан тэдний гэмт хэрэгээс урьдчилсан сэргээлэх тухай, хүүхд хамгааллын тухай болон холбогдох хуулиудын хэрэгжилтийг хангах хамтын ажиллагааны хүрээ арга зүйн заавар өгч чадваржуулахыг зорьхажээ. Тэгэхээр саяхан үндэсний статистикийн хурааноос гендер суурилсан хүчирхийллийн судалгааны талаарх тайлан албан ёсоор улсын хэмжээнд танилцуулсан байна. Тэгэхээр Өвөрхангай аймаг бол гэр бүлийн хүчирхийллийн асуудлаар улсын дунджаас өндөр байгаа гэсэн юм үзүүлэлт гарсан. Гэхдээ одоо жишээ нь манай агентлагийн дэргэд ажилладаг хүүхдийн тусламжийн 108 утсанд бол Өвөрхангай аймагаас дуудлага бага ирдэг. Тэгэхээр бид эндээс юу олж харж болох вэ гэхээр гэр бүлийн хүчирхийлэл нуугдмал байна уу гэдэг асуудлыг бол олж харах шаардлагатай. Тийм учраас хэрвээ анхны шатанд эргэжтэй ажилладаг засаг дарга нар гэр бүлийн хүчирхийлтэй зөвцтэйгээр хуулаар өнөөдөр хүчирхийллийн асуудлыг иргэн болгон мэдээлэх үүрэгтэй сайн сурчлах шаардлагатай. Хэрвээ одоо судалгаагаар статистик судалгаагаар энэ нотлогдож байгаа бол өнөөдөр Өвөрхангай хэмжээнд хүчирхийлэл тэр дундаа гэр бүлийн хүчирхийлээс сурсан сэргийлэх соён гэгэрүүлэх ажил бол сайн хийж байна. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлтэй хамтран зохион байгуулж буй гэр бүл хүүхдийн хөгжилд багийн засаг дарга нарын үүрэг оролцоо сургалтыг Монгол улс даяар явуулж байгаа бөгөөд өнөөдөр Өвөрхангай аймагт зохион байгуулагдаж байна. За өнөөдөр засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар мөн одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлтэй хамтран Өвөрхангай аймгийн 19 сумын бүх багийн засаг дарга нар мөн гэр бүл хүүхэд залуучуудын асуудал хариуцсан мэрэгчлүүдийн дунд бол одоо гэр бүл хүүхдийн өмнө одоо үргэлжлүүлэгчдийн зөвлөгөөний сургалтыг зохион байгуулж байна. За энэхүү сургалтын үндсэн зорилго нь бол одоо гэр бүл хүүхдийн өмнө одоо үйлчлэл хэрэгжүүлэлтийг илрүүлэх мөн одоо өрчлөлт сэргийлэх за эрсдэлтэй нөхцөл байдалд амьдарч байгаа хүүхдүүдийн одоо холбогдохнаас хүүс газар зүйн байршил нийгмийн эдийн засгийн байдлын судалгааг одоо хэрхэн үр дүндээ зөв авах арга зүйг заах дээрэс нь одоо хүүхэд гэр бүл залуучуудаа холбоотой хууль тогтоомжийг сурчлах мөн одоо багийн засаг даргын нарын хуулиар хүлээсэн үүргийг хэрэгжүүлэх хүрээнд одоо арга зүйн дэмжлэг үзүүлэх за мөн холбогдох одоо хуулийг хэрэгжүүлээгүй тохиолдолд үүсэх одоо ямар хариуцлага үлдэдэг талаар одоо дэлгэрэнгүй одоо сургалт зөвлөгөөнийг бол зохион байгуулалт бол ажиллаж байна. За энэхүү сургалтанд бол нийт 111 багийн засаг дарга, 19 сумын хүүхд гэр бүл хүүхд залуучуудын асуудал хариуцсан мэрэгчлэгчтэй оролцож байна. Өнөөдөр сургалтад Өвөрхангай аймгийн 19 сумын багийн засаг дарга нар гэр бүл хүүхэд залуучуудын асуудал хариуцсан мэрэгчлэгчтэйгээр 130 гаруй хүн хамрагдлаа. Цаг үеийн олсон энэхүү сургалтаар багийн засаг дарга нар болон мэрэгчлэгчтэйгүүд гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг гэмт хэргийг бууруулахад ямар үүргээр хэрхэн ажиллах заавар зөвлөгөө авч ерөнхийн нэгдсэн мэдээлэлтэй болж чадсан байна. Энэ одоо нийгмийн байдал нэлээд өөрчлөгдсөн. Энэ гол зүйлийн гэмтэргийн хүчирхийллийн асуудал нь их болж байгаа. Энийн гол үндсэндээ одоо гэр бүл байгаа гэж нэг ойлгож байгаа. Гэр бүлээс бүх одоо тэр нийгмийн орчин бүрддэг учраас гэр бүлд байгаа хүчирхийллийг дасан зохицох, өрчлөн сэргийлэх, тэр гэр бүлийн гишүүдийн талын ойлголт хандлагыг одоо өөр илүү удаачлах боломжтой байгаа. Энэ талаар нэлээд мэдлэг олох байх гэсэн бодлоготой байна. Тэгэхээр 30 сумд яг одоо хуулиар ингээд төвшөргөдөөд яалын шийдсэн юм бол байхгүй. Ер нь үгүй гэр бүлийн хүчирхийлэл би нэг одоо дарамтлах, хайшлах, сагсан тавих ийм асуудлууд үл нэг байгаа гэж үзэж байгаа. Ялангуяа хүүхдүүдээ одоо орхио явдаг тий одоо байранд өгдөг нэг хашаанд одоо гэр бүлээд ингээ орчихдээ хүүхдүүд нэр одоо эсвэл доох
өөрөө одоо янз бүрийн хэрэгжилт орох ийм одоо боломжууд бол байгаа. Энэ бас эцэг хэдэг үл хайрхад ийм асуудлууд бас нөлөөлөж байгаа гэж бодож байгаа. Өнөөдрийн сургалт бол одоо энэ анхан шатны нэгжлэр ажилладаг багийн дарга нар сумдуудын одоо хүүхэд хамгааллын мэрэгчлэнүүдийг одоо бас энэ сургалтанд томруулж байна. Энэ нь бол одоо бас цаг үе болсон анхан шатны нэгжлэр ажиллаж байгаа бидэнд бол одоо бас том одоо сургамжлж байна гэж бодож байна. Энэ бол ер нь их нуугдмал. Одоо нэг хэмтэргээс одоо голцоо одоо гэрэлийн хүчрхийлэл гэж байна. Одоо энэ бол голцоо одоо хойд эцэг ихийн хараа хяналтгүй хүүхдийн темирхүү байдалд бол одоо нуугдмал байдалд бол байдаг. Энийг одоо бас энэ сургалтын сууснараа бол ойлгохоор төргийн сургаа мэдээлэх тэднийг одоо суулзаж ганцаарж уулзах хүчрүүлэх ийм аргачлал авнаа л гэж одоо сургалтын сууж байна. Одоо гэрэлийн хөгжилд бол одоо багийн засаг даргын үүрэг оролцоо тийм ээ шат шатандаа албан тушаалтнуудын үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх за ер нь гэрүүл чиглэсэн цогц үйлчлэгийг л хамтардсан одоо хүмүүсийн бүрэлдэхүүнтэйгээр л шийдвэрлэхэд гол анхаарч байгаа тийм чиглэлийн сургалт явагдаж байна л да. За ер нь бол гэрүүлийн хүчрхийлэл бол дандаа нуугдмал хэлбэрээр явагддаг. Үүнийг илрүүлэх үнэлэх энэ арга зүйд бол одоо нэг төрөл суралцж байна. Тий. Ер нь бол хөдөөгийн сумдууд бол энэ хүчрхийлэл бол бас мэрсэр бий. Манай сумын хэмжээнд бол бас харьцангуй бас тайван сум л да манай үлзийцэн бол за бас нэг арихтар суудаг бас цөөн тооны хүн байна. За эднэртээ бол бид нар бол одоо янз бүрийн аргаар ажиллаж байна. Одоо бас нэг үеиг бол бас эерэг хандлага гарч байгаа гэж үзэж байгаа. Энэхүү сургалтад нийт оролцогчдын 90-ээс дээш хувийг хамруулж гэр бүл хүүхдийн хөгжлийн тулгамдсан асуудал, эрсдлийг тодорхойлох, үнэлэх, бүртгэх, мэдээлэх, хохирогчийг хамгаалах хамтын ажиллагааны чиглэл арга зүйд суралцсан засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын үйл ажиллагааны чиглэлтэй танилцсан байх үр дүнг зохион байгуулагчдын зүгээс хүлээж байгаа юм байна. Хантаад баярлаа. Өвөр хангай аймгийн онцгой байдлын газраас хинч хизээж хаанч бэлэн өдрөлгийг зохион байгуулж иргэдэд мэдээлэл өгч үйл ажиллагаандаа хэрэгждэг техник тоног төхөөрөмжөө танилцууллаа. 2005 онд гамшигаас хамгаалах тухай хууль шинжлэн батлагдсантай холбогдуулан Монгол улсын хэмжээнд онцгой байдлын алба гэсэн нэр томьёо шинээр бий болсны 14 жилийн ой тохиож байна. Энэхүү ойн хүрээнд Өвөр хангай аймгийн онцгой байдлын газраас хинч хизээж хаанч бэлэн нээлттэй хаалганы өдрөлгийг зохион байгууллаа. Өдрөлгийн хүрээнд иргэдэд гал түмөр, үер, зууд, газар хөдлөлт, химийн бодис засгарсан орчин дээд гамшигын болон онцгой байдлын үед ямар арга хэмжээ авах талаар зөвлөгөө, гарын авлагыг иргэдэд өгч онцгой байдлын үед хэрэгэлдэг бага техник тоног төхөөрөмжийг танилцуулсан юм а. Ер нь бол одоо энэ бол дан ганц одоо энэ төрийн тусгай албан онцгой байдлын хийдэг ажил биш. Иргэд хүмүүс бол өөрсдөө одоо хизээч хаанч бэлэн янз бүрийн гамшиг осолгалт төмөр гарах үед өөрийгөө тэрнээс аварга хамгаалцдаг онцгой байдлынхаа ажил туслах дэмжлэг үзүүлждэг ийм байх хэвээр. Гамшигаас хамгааллах тухай шинжилсэн найруулгад бол ард иргэдийн эрх хөөрөнгө маань нэлээ сайн 50 ороод өгцөн байгаа. Тэгэхээр бас ард иргэдийн бас энэ хуулийн сурчилт иргэний хүлээх үүрэг нь ямар хариуцлагатай вэ? Төрийн хүлээх үүрэг ямар хариуцлагатай гэдэг бас иргэд ард түмэндээ сурчилт найруулгад ингэ ажиллаж байна. Манай энэ албаны үүдтэй бас тохиолдуулаад бас бусад байгууллагууд хамт олон нэлээ орж байна. Бас манай цагдаа гэх юм бас хамтран оролцлоо. Тэгээд нийт ард иргэдтэй ард иргэдийнхээ аюулгүй амгалан тайван амьдралын төлөө ажилладаг онцгой байдлынхаа нийт албан хаагчтай онцгой байдлын албаныхаа баярын мэндийг хүргье. Хинч хаан хизээч бэлэн гэсэн юм. Өвөр хангай аймагт онцгой байдлын газар Галгонтрах 12-45 дугаар анги, Хар харин Санд сумд улсын нөөцийн салбар, Нарийн тэл сумд улсын нөөцийн цэвүүдэдгээд нийт 100 гаруй албан хаагч үүрэг гүйцэтгэж байна. Ганцуд үер усны аюул гээд эрсдэлт нөхцөл байдалд онцгой байдлын газар ажиллахаас гадна ард иргэд өөрийгөө хамгаалах мэдлэгтэй байх нь хамгийн чухал зүйл юм гэдгийг хинч хизээж хаанч бэлэн өдөрлөхийг зохион байгуулагчид онцолж байсан юм. Зам тээврийн ослыг бууруулах, зам тээврийн соёлыг орон нутагт нэвтрүүлэх зорилго бүхий орон нутгийн замын хөдөлгөөний соёл өдрлөг боллоо. Энэхүү арга хэмжээг Өвөр хангай аймгийн замын цагдаагийн дасаг, Өвөр хангай аймагт үйл ажиллагаагаа явуулдаг 8 даатгалын компани хамтран зохион байгуулж байгаа юм а.
Замын хөдөлгөөний соёлыг орон нутагт бий болгох, зам тээврийн услаас жолооч өөрийгөө бодон гэр бүлээ хамгаалах ухамсар сэтгэлгээг төлөвшүүлэх үднээс орон нутгийн замын хөдөлгөөний соёл арга хэмжээг эхлүүллээ. Энэхүү арга хэмжээг Өвөрхангай аймгийн замын цагдаагийн дасаг болон Өвөрхангай аймагт үйл ажиллагаагаа явуулдаг даатгалын 8 компани оролцож байгаа юм. Орон нутгийн замын хөдөлгөөний соёл арга хэмжээний үеэр 10 ихэр хотод замын тэмдэг тэмдэглэгээ болон зарлалын самбар байрлуулах зэрэг ажлыг хийхээр болжээ. Өнөөдрийн нээлтэн дээр бол манай даатгалын байгууллагууд бол бүрэн бүрэлдэхүүнээр оролцож байна. Манай замын цагдаагийн дасаг оролцож байгаа. Тэгээд онцгой байдлын газар маань бол бас зам тээврийн ослоос урьдчилан зэргийлээ гэсэн энэ арга хэмжээнд маань бол бас бүрэн бүрэлдэхүүнээр нэгдэж оролцож байгаа нь бол бас сайхан үйл явдлж байна. Өнгөрсөн жил бол зам тээврийн ослоос хэрэгээс урьдчилан зам тээврийн ослоос хэрэгээс нийтдээ 11 хүн нас орсон байсан бол энэ жил бол одоо 8 хүн нас орсон бас бууралттай үзүүлэлтэд явж байгаа. Энэ бол бас урсан зэрэглэх чиглэлээр хийж байгаа ажлын маань үр дүн өн гэж бодчих. Өвөрхангай аймагт үйл ажиллагаагаа явуулдаг 8 даатгалын компани хувьд аймгийн замын цагдаагийн дасгалтай хамтран 6-р сарын 20-аас 7-р сарын 11-нд хүртэлх хугацаанд хамтран эргүүл хийж албан журмын даатгалдаа хамрагдаагүй жолоочдыг газар дээр нь жолоочийн хариуцлагын даатгалаа хийлгэх ажлыг явуулах юм байна. За манай даатгалын зөвөөс бол Өвөрхангай хэмжээнд иргэний хариуцлага дэмжигчийн хүрээнд мөн жолоочдоо амар тайван зорчихын төлөө одоо Өвөрхангай аймгийн зам харгуй болон өдрөлтэй гэмтэлтэй газрууд дээр тэмдэг тэмдэглэгээ тухайн самбар үйлчилгээ хийхээр даатгалын компаниуд ярилцсан тохироод 6 ширхэг самрыг тэмдэг тэмдэглэгээнүүдийг хийж ингэж хамтарч ажиллахаар одоо ийм шийдэл гарсан ажиллаж байна. Энэ сарын 20-наас хойлоод 17 сарын 11-ний хүртэл замын цагдаатай хамтарсан эргүүл шалгалтаар явж албан журмын даатгал даатгагдаагүй жолооч нарыг тухайн газар дээр нь жолооч хариусан даатгалыг хийх боломжтойгоор ингэж хамтарч ажиллахаар зохион байгуулагдж авчина. Даатгал маань болохоор 3 дахь итгээд боيو бусдын аймнаас эрүүл мэндийн хөрөнгөнд тохирол учруулсан тохиолдолд нөхөн төлбөр авдаг. Энэ маань болохоор жолоочийн хариус даатгал маань албан журмын даатгал учраас жолооч бүр, тээврийн хэрэгслийн өмчлөгч бүр мөн түүнээс гадна мэрсэн жолооч нар, ЦЭД ангилын жолооч нар заавал жолоочийн хариуцлагын даатгал даатгахлах ёстой байгаа. За аймгийнхаа хэмжээнд жолоочийн даатгалгүй жолооч нарыг жолоочийн даатгалд хамруулах зорилгоор 7 сарын 3-ны хүртэл нэгдсэн даатгалын замын цагдаагийн дасгалтад хамтарсан арга хэмжээ зохиож байгаа. Тэгээд даатгалын 8 Өвөрхангай аймагт үйл ажиллагаа явуулдаг 8 даатгалын компани маань жолооч нарынхаа амар тайван зорчих нөхцөл боломжийг хангах үүднээс 6 самбарыг байршуулах төлөвлөгөөтэй байгаа. 2017 онд Өвөрхангай аймгийн хэмжээнд 11 зам тээврийн осол авар гарсан ба 2018 он гарсаар 8 хэрэг гарчээ. Зам тээврийн ослыг бууруулахад иргэдийн оролцоо үүрэг хамгийн чухал учраас иргэдэд мэдээлэл өгч хамтран ажиллах юм байна. Ингэснээр зам тээврийн осол авар багасч үүнээс үүдэн эрдэнэт хүний аймнаас эрсдэх явдлыг тодорхой хэмжээнд бууруулж чадах юм а. Эхлэх цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Өвөрхангай аймгийн 10 хэрчүүдэд тулгамдж буй томоохон асуудлын нэг нь төгөө авааны арын хогийн цэг юм а. Орон нутгийн зүгээс хөрөнгө шийдвэрлэж 10 хэр замын хогийн цэгийг ландфилийн аргаар техникийн нөхөн сэргээлт хийх ажлыг эхлүүлээд байна. Өвөрхангай аймгийн мэдээлэл шуурхай удирдлагын төвд 10 хэр сумын төгөө авааны арын хогийн цэгийн талаар 7 хоног бүр иргэдээс гомдол ирдэгэ. Тухайлбал хогийн цэгт гал гарч ойр орчимд муухай өнөр өнөртөж агаарыг бохирдуулж байна. Хүмүүс хогийн цэгт бас наад талын захаар нь хайж байна. Өгс малын сэгзэм их байна гэх мэтчлэн гомдлууд байдаг байна. Ард иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангах үүднээс орон нутгийн хөрөнгө оруулалтаар 10 хэр сумын хогийн цэгийг ландфилийн аргаар техникийн нөхөн сэргээлт хийх ажлыг эхлүүлээд байна. Энэхүү ажлыг гүйцэтгэхэд нийт 89.5 сая төгрөгийн санхүүжилт орох юм байна. Орон нутгийн зүсвэс хөрөнгө тавиад ямар ч гэсэн хогийн цэгийн бол бүрэн одоо ландфилийн аргаар дарах ийм ажлууд бол хийгдэж эхэлж байгаа. За ажил үндсэндээ өнөөдрөөс одоо яг аль бисаар эхэлж байна. За энэ ажлыг бол бид нар чадвар үндэсний их баяр наадмын өмнө хогийн цэгээ ямар ч гэсэн бүрэн дарна гэж бодож байгаа. За энийг мөн одоо манай хэвлэл мэдээллийн хэрэгслүүд одоо иргэдэд маань одоо ямар хүн хэмжээний одоо хогийн цэг байсан, ямар ажил хийгдэж байгаа юм бэ гэдэг дээр бас бид нар бас олон мэрэгжлийн байгууллагуудаас гадна иргэдийн зүгээс тодорхой хэмжээний хяналтууд тавилна.
За ингээд хогийн цэгийн одоо бүрэн дарсны дараа цаашдаа энэ хогийн менежментийг яаж авах вэ гэдэг асуудлуудаа бид шийдэх гэж байгаа юм. Тэгэхээр ер нь бол цаашдаа бид нар бол энэ хогийн цэгийн бүрэн дараад хогоон цаашд нь бол ямар нэгэн талбайд ингээд байнга том хэмжээгээр тавих одоо дэлгэж хасахгүй өдөр өдөртөө хийсэн хогоо ингээд дараа явдаг ийм одоо менежментийг явуулж байгаа газрууд байна. Энэ газруудаас дуршлаг судлаад ер нь цаашдаа бол ийм том хэмжээнд явал хогийн цэг бол байхгүй гэж ойлгож байгаа. Өр ханга аймгийн Арвихэр сумын хойд Төгийн Авааны арын хогийн цэгт 60 жилийн өмнөөс хогоо хайж эхэлсэн байна. Одоогийн байдлаар сумын хогийн цэг 38.1 га талбайг эзэлдэг ажээ. Хогийн цэгт техникийн нөхөн сэргээлт хийх ажлыг элемент хязгаарлагдмал хариуцлагатай компани гүйцэтгэхэр болж ажиллаа эхэллээ. Ер нь бол 2 сарын хугацаатай Төгийн Авааны 38 га талбайг хог хаягдлыг техникийн нөхөн сэргээлтээр янзалж цаашд ашиглах талбайг бэлтэж өгөх зорилготой энэ ажил эхэлсэн байгаа. Цаашдаа ашиглах үйл ажиллагааг бол аймаг орон нутгийн зүгээс сумын зүгээс бол авч хэрэгжүүлэх бах. Манай компани болохоор зөвхөн энэ 2 сарын хугацаанд 38 га талбай нөхөн сэргээлтээ хийгээд тэгээ цаашдаа авч үргэлжлүүлэн одоо тогтмол үйл ажиллагаа хангах тал дээр бол аймаг сумтай ярилцаад бас хамтарч ажиллах боломжтой байгаа. За ерөнхийдөө 38 га талбайг ихдээ 10 га талбайд хог хаягдлыг төвлөрүүлээд үлдсэн талбайг хучилт хийгээд хаагаад дахиж хог хаягдхааргүй болгоод тэгээд үлдсэн 10 га талбай дээр цаашид 5-аас 7 жил цаашлаад 10 жил тухайн хог хаягдлыг аймгийн хог хаягдлыг үргэлжлүүлэн авахд талбайг бэлтэж амжилна. Арвихэр сумын хогийн цэгийг тойроод Арвихэр сумын 3, 4, 8 дугаар багийн эрхэд амьдардаг. Орчны эрүүл мэнд алдагдж түүнээсээ элдв халдвар төвчин тусах эрсдэлт орчин бүхий хогийн цэгтээ хамгийн ойр амьдарч буй иргэдийн хувьд хогийн цэгт техникийн нөхөн сэргээлт хийх ажлыг цаашаа дэмжиж байсан юм а. Өнгөрсөн жил уг нь бидний хүүхэд наснд багт туга ава гэдэг нь сайхсан шаргалтын сайн өндөв байсан бол одоо хогондоо даригдсан барилгын хог хүм мал амьтний сэг болсон ийм газар болоо хармст юм. Одоос 3 4 жилийн өмнө манай багийн иргэд бол 8 энэ 4 дуус багийн иргэд нэг цэвэрлэг хийсэн байна. Тэр цэвэрлэг нэг сайхан болсон. Гэтэл одоо иргэд ирсэн энэ хог хогондоо дарагдаад тэгээд одоо энэ хогон дээр гарсан галнаас олж манай 10 хэр сумын агарын бохирдол нэлээд нэмэгддэг. Тэгээд баруун хоноос зүүн хоноос одоо ингээд салхитай байхад бол энэ хогийн цэгэн дээр байгаа тэр малын сэг зэмний үнэр урагтай үнэртэж нилээ эвгүй үнэртдэг. Ерөнхийдөө тэгээд хүмүүс ухамсарч бас нилээ дороо юм уу бодоод байна. Жийхэн хүний нүднээс далд орон готлоороос янз бүрийн хог одоо малын сэг одоо өгсөн нохоо энэ сая хог дээр очил байгаа айдсан байгаа харагдана. Ер нь энийг л болчмор байгаа хамгийн гол нь. Нэгэн төлө өөртөө энэ сумдаа амьдарч байгаа өөртөөх нь эрүүл мэнд хүүхдүүдийн эрүүл мэндийг бодож байвал тэр энэ талх асуудал эргэд өөрсдөө ухамсартай хандвал бас ийм олон дахин асуудал болоод байхгүй болоод төрөж явдаг. Та их шатаж утаа их орж ирж хүмүүсийн болон энэ мал хувьд бол одоо маш их хор нөлөөлтэй гэж үздэг. Ер нь зарим одоо шинэ төр их төөмөр гасч байгаа юм шиг их гал болцож шатаж тэгээл энэ орчинд бас хүмүүс хогоон бүр ойр туулж энэ хогийнхон цэгт хаяхгүй энэ зам зуур хайдаг тийм тохиолдол бас маш их гарч байгаа. Хог энэ замбрааг үгээснэс болоод энэ янз бүрийн малын өвчин гарч байна. За тэгээд цаашдаа хүний өвчин ч гардаг зүйл үстэй тэрийг дэлгэрэнгүй мэдэхгүй л байна. Тэгэл хийж байгаа талдаар бол би маш их сэтгэл ханамжтай байгаа. Яагаад гэвэл энэ чинь орчин сайхан цэвэрхэн болно. А тэгэл хүний эрүүл ахуй одоо хүмүүсийн боголч хөөгдөж вэ том хүн ч вэ ямар ч байсан дээр одоо энэ ахмын хогны шатаалт шатсан утаа дотгоноос бол өвчин хуучин аавна гэж үзэж байгаа. Тэгээд тэрэнд бол одоо хач тустай маш их сайхан ажил хийж байна гэж би бодож байна. Хогийн цэгт ландфилийн аргаар нөхөн сэргээлт хийх ажлыг 2 сарын хугацаанд гүйцэтгэх төлөвлөгөөтэй байгаа гэж. Техникийн нөхөн сэргээлт хийсний дараа 38.1 га талбайг эзэлж байсан хогийн цэгийг 10 хүртэлх га талбайд багтаах юм байна. Орон нутгийн зүгээс хогийн цэгийн асуудлыг хөрөнгө гарган шийдвэрлэж байгаа хэдий ч техникийн нөхөн сэргээлт хийж дууссаны дараа одоогийн байгаа нөхцөл байдал дахин хүрэхгүй байх гэх нь ард иргэдийн ухамсараас шалтгаалсан зүйл гэдгийг онцолж хэлье. Ада та бүхэндээ бизнес мэдээ хүргэе. Өөр хангачууд бидний хизээний танил Улаанбаатар Экспо 2018 үзэсгэлэн худалдаа ирлээ. Энэхүү үзэсгэлэн худалдаа 6 дугаар сарын 18-аас 23-ны өдрүүдэд Арвихэр сумын Оюут төвд үргэлжлэх юм а.
Өрхангай аймагт тогтмол ирж ард иргэдэд бэлэн хувцас ахын хэрэглээний бараа эрүүл мэнд гоо сайхны бүтээгдэхүүнийг санал болгодог Улаанбаатар Экспо 2018 үзэсгэлэн худалдаа Өрхангай аймагт ирлээ. Ард иргэдийн хизээний танил болсон Улаанбаатар Экспо 2018 үзэсгэлэн худалдаа 6-р сарын 18-аас 23-нд Арвэхэр сумын Оюу төвийн 3 давхарт үргэлжлэх юм а. Улаанбаатар Экспо 2018 үзэсгэлэн худалдаа бүгд найрамд хятад ард улс Солонгос улс болон өөрийн улсад үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг ард иргэдэд худалдан борлуулдаг юм а. Уран цагирж байгаа талбарт болоод бас төрлөрийн бараа бүтээгдэхүүнд хямдралтай урамшуулалтай сонголт харилцаагаар бас хүрэлцэн ирсэн байгаа. За үзэсгэлэн худалдаа маань 3 сарын 18-аас 23-ны өдрүүд нийт 6 өдрийн хугацаатай. Тэгээд энэ оюу төвдөр бас хүрэлцэн ирсэн байж байгаа. Ингээ та бүхэн бас энэ бид бүхний бүд зүгээс бас энэ худалдаа авчтайгаа дунд бас нийт худалдаа авчтай бас нэ суглаатай юм худалдаа явуулж байгаа. За бас энэ бол бас тодорхой жин уламжлал явагдаж байгаа. Бас одоо тий нийт худалдаа авчтай дунд бодоо гар утас, ухаалаг утас тэгээ байгууллагын гарын билег нэгжгээд бас юм хонжорой урамшуултаа бас энэ суглаа явагдаж байгаа. За тэгээд энэ удаагийн үзэсгэлэн нийт 14-5 гаруй байгууллагад өөрсдийн бараа бүтээгдэхүүнийг хямдрал урамшуул зарлан хүрэлцэрсэн байгаа. За одоо жишээ нь хүүхдийн пүүз, том хүний бас эрэгтэй эмэгтэй өмгөөд бие